Ben o. Ben o. Ben. Sen ben o. Adım Bayır Sen. Teri. Sen ben o. Abin. Ya sen ben o. Yunyum ten de insak udrim indi kurgi. Mun nart horo dilhi der huni biyig olj mindisni bayırt muç. Tırsın udrim halon bayrim indi kurgi ya. За би Монголоос нийслэл Улаанбаатар хотоос яг одоо тантай холбогдож байна. Оо за. FM радио долгионоос холбогдож байна. Манай радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд зориулж хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтар ирсэн байна. Та утсаа барьж гаад мэдчилгээг дуустал нь хүлээн авсансараа. За баярлалаа за. Австрал улсад байгаа бэр олон баяртай 50 насны төрсөн өдрийн ойн халуун баярын мэндийг хүргье. Урагшлах амьдралд нь гэрэлгэгээ, учрах бэрхшээлд нь зоригдэм, санаа нарийн сансан бүхэнтэй нь үргэлж бүтэж биелж байхын өлзий дэмбрэлтэй ирүүлгийг өөд дөөд нь өргөн дэвшүүлье. Тэгээд хүний нутагт биеэн сайн бодож байгаарай. Охиндоо хайртай шүү гэж аав, аюуш чав, ээж янжин бал. За мөн хоёр бат толгын гэр бүлийн зүгээс гэж энэ мэдчилгээг танд хүндэтгэн зориулан хүргэж байна. За тэгээд бас хамтдаа сайхан баяраа тэмдэглэцгээж гэнэ үү тийм ээ. За тэгээд энэ цаг мөчид яг одоо бидний мэнчилгээг магадгүй ижээ аав нь шууд хүлээн аав сонсож байгаа танд мэнчилгээ зориулсан Монголоос илгээж байгаа мэдчилгээг бид бүгдээрээ шууд хүлээн аав сонсох боломжтой. Учир нь гэвэл бидний яриа дэлхийд даяар шууд цацагдаж байгаа. Тэгээд мэнчилгээ дэвшүүлсэн аав ээжтэй хандаж үг хэлмээр байна. За мөн хоёр бат толгын гэр бүлийн зүгээс танд мэнчилгээ дэвшүүлж байгаа. Бэр өхөндөө гэд хаяглаад мэнчилгээ илгээж байна. За баярлалаа. Аав ээжтэй баярлалаа. Хайртай шүү. Урснаас л удаан жаргаарэ. Мэнчилгээ явуулсан бүгд бүгдээ баярлалаа. Юу сандрал. Тэгэлгүй байх уу? Гэгээлэг амьдрал мөрөөдөд, гэргий заяанда хөтлөгдөд, гэрээ орхиод ирсэн охин минь ээ. Голомт цалгах хүүг минь хайрлаж, годгор биеэн хувааж ижи болсон гэнэн томоог залуунасандаа гэрийг минь зорж ирсэн охин минь чамаараа бахархдаг шүү. Туулсан амьдралдаа цагаахан мөртөө, төөрвсөн түүхэндээ гэгээхэн аялгуутай, хойч үйдээ дурсагдах нэртэй, ходол дүмэндээ үргэлж буйны цагаан өөлтэй орой миний охин сансан зорсон бүхэн дандаа бүтэж биелж бай гэд. Монгол Улсын гавжигччин дуучин Баясгалангийн уран бүтээл Брин дуу гэсэн сайхан дууг өнөөдрийн таны баяр дээр баяр нэмж илгээж байна. За тэгвэл утсаа барьж гаад та мэдчилгээг хүлээн сонсоораа. Нэг сайхан дууг сонсоод бас эргээд уулзъя тийх үү? За тэгээ. За тэгээ утсаараа мэдчилгээг сонсоораа. Бүтээн гэсэн нэг хэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж аваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгоно өндөр амжилт руу дандаа тэмүүлж аваарай. Сансан зорьсон бүхэн бүтэж байг. Үнийн нутагт биеэн сайн бодож яваарай гэд. Австрал улсад амьдарч байгаа бэр олон баяртай зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Аав аюуш жав, ээж янжин бал мөн хоёр бат тулгын гэр бүлийн зүгээс зориулан хүргэж байна. Ичлээ омурч гингэрт дүүлсэн хүн шувуучиг үнэнчээ их баярыг зүгнэж дуугүй тэвцэн уян зөөлөнхөө Ben de.
Буугаад мордох орчлонгийн нэхэн занд Бурхны зурсан зургийг өөрлөж ирэхдээ Бум бужигнсан хүний нэхэн орчлонд Бусдын биш миний л бэр баяхаар заягдсан төрсэн охин минь ээ Төрөг тавлингийн зургаар барилдаг барьсан үр минь Төрүүлсэн үрсээсээ илүү их хайрладаг юм шүү ижээ аавна Төвхөнд цөөрсөн нутгийн чин тэнгэр тайлбарч Төрсэн өдрийн баярын мэндийг сүүн цацалтай хамт хэлгээж байна Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Австралсад байгаа бэр охин олон баяртай зориулсан 50 насны ойн баярын мэндийг хүргье гэж аав аюушчав ээж янжин бол замун хоёр бат тулгын гэр бүлийн зүгээс мэдчилгээ дэвшүүлж байна. Өглөгийн зөөлөн бүхэн сэтгэлээсдэн уянгалсан. Өргөлийн цагаан суу гараас нь цацарсан. Өглөгийн дээд хайр зүрхнээс нь ундарсан. Өрх гэрийн жаргал үргэлж сэтгэлээс нь гэрэлтэж байдаг. Бэрдээ хайртай шүү. Эрүүлэнх аз жаргалтай бүхнийг хүсэн ерөөё гэж. Энэхүү мэдчилгээг ээж аваас нь хамун хоёр батлагын гэр бүлийн зүгээс гэж хайгалж олон баярт зориулсан хөргсөн бол мэдчилгээний хэзэнтэй бас эргээд холболтыг хийсэн байна. Байна уу? Энэ сонсч байна. Маш сайхан байна. Танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хурж байна. Мэдчилгээ таалагдав. Таалагдсан маш их баярлалаа. Өссөн бие тань эрүүл байж, асаасан гал тань дөллөн бодорч, амьдрах орчин тань үргэлж жаргалаар бэлхэж байг. Тэгээд мэдчилгээ дамжуулсан тэдэнд хандаж нэмжэлэх зүйл байна уу? Юг жилмэр байна. Баяраа сайхан тэмдэглэж байна. Аа, сайхан дэмдэл. Энд бас яриад. Сайхан дэмдэл тийм үү? За, за. Одоо хэлсгээд байж байна. За, тэгэлгүй явах. Манай энэ. Одоо баяраа тэмдэглээд эхэлж байна уу? Яг. Тий, одоо яг эхэлсгээд байж байна. За. За, тэгээд баярынхаа мөчийг сайхан тэмдэглээрэй. Сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай. Хадмуудаа Баярлалаа. Хоёр тулгаагаа бас их баярлалаа. Сэтгэл хөдлөлөө маш их баярлж байна. За. Тэглэг байх уу? Мэнчилгээ маань энэ хүрээд өндөрлж байна. Та бүхний баярт мөчийг хуваалцсандаа тулын таатай байна. Сайхан баярлаарай. За баярлалаа. За баяртай. Баяртай. Баяртай.